чи хилцүүлгийг хүрэхэд бэлэн боллоо. За бид энэ удаад за Баянгол дүүрэг тэр дундаа үсэн 4 жилийн хугацаанд хийгдсэн ажлуудын талаар таах дэлгэрэнгүй мэдээлэл хүргэхээс төдөө зочдыг үрсэн байгаа. Миний бараг талаас Улсын Гурлын эдийн дарга Одон Туяа, за мөн Баянгол дүүргийн эдийн төлөөлөгчдийн гурлын төлөөлөгч Дэлгэр Бат, за мөн Баянгол дүүргийн зэрэг даргын хорлогч Мөрч Улган, мөн Баянгол дүүргийн эдийн төлөөлөгчдийн гурлын төлөөлөгч Лавс Сурнаар студид ажиллаж байна. Өглөө таас таах байлаа. Тэгэхээр ярьслахаа би сайн хэлсэнчлээ. Энэ бол 16-ны сонгуульд үр дүнгаар гарсан одоо баг гэж хэлж болох ба. Ерхдөр бүрийн хугацаа ингээд дуусгар болж байна. Та бүхэндээ зорилт төвшүүлээд мөрөөдлөгөө төвшүүлээд сонголт өрсөлдсөн. Мөрийн хөтөлбөрийн биелэлт гэвэл ямар дүр зүйг харагдах вэ? Хийсэн том ажлууд гээд ерөнхийдөө байгуулт ажлууд гэвэл ямар ажлууд ингээд хэлж болох вэ? Тэгэхээр ер нь дүүргийн ажил за 5 жилийн дараа ямар авах вэ? 10 жилийн дараа, 50 жилийн дараа ямар авах гэдэг төлөвлөхөд их хүндрэлтэй байдаг. Яг тэгэхээр манайх дан чинь одоо бие даасан байдал их баг. Бүх юм одоо за энэ жил нийслэлийн төсөв яах вэ? За улсын төсөв яах вэ? Гэтэл тэрэндээ тааруулдаг. Тийм учраас бид нар юмаа төлөвлөлтөй болохын тулд 2007 онд Баянгол дүүргийн арчилсан намын одоо санаачилгаар Баянгол хөгжил хөтөлбөр гэж байгуулад, хөтөлбөрийн хороо гэж байгуулад, за энэ дээр одоо ямар асуудал дээр голлон анхаарах уу, тулгымцсан асуудал байна, бүх тооцоо судалгаа хийгээд засаг засаглаж байгаа үедээ хөрөн мөнгийг төвлөрүүлж одоо үр дүн харагдахаар ингэж одоо зарцуулъя гэдэг ийм шийдэл төрсөн. Энэ бол өөрөө маш зөв шийдвэр байсан. Өөрөөр бол дүүрэгт ч одоо маш олон ажил хийх хэрэгтэй. Тэгээд тэрэнд хөрөнгө тарамтахаар иргэдэд бас нэг бодит үр дүн харагддггүй, тухайн ажлын бас үр дүн гүйцэд биелэлтэд харагддггүй. За ингээ манай хөгжил хөтөлбөрийн хороо бол 2012 онд эрүүл мэндийн салбарыг бүр одоо нэг өөрчилсөн шиг өөрчлөе гэсэн ийм одоо зорилго тавиад, тухайн үед бас эрдэнэ гишүүн би их хурлд байсан. За манайх одоо нийслэлд олон хойлоо дүүрэгт байхад Баянгол дүүргийн эрүүл мэндийн салбарын асуудлыг бол ер нь 100% шийдсэн. Одоо барилга байгууламж, тоног төхөөрөмж, өрхийн имлэг. Тэгэхээр энэ бол өөрөө иргэдэд эргээд үр дүн харагддаг ийм сайхан ажил байгаа. За хоёр дахь асуудал бол одоо манай Баянгол дүүргч маш их төвжрэлтэй. Тэгээд Чингис Бондын хөрөнгөөр одоо хөдөлсөж байгаад 11 уулзуурыг шинчилсэн байдгийг одоо өөрөө мэдэндээ Баянгол дүүргийн гол том том уулзуур гэдэг штэ. Энэ шиг өргөнжлөөнийх, Гранд Плазагийнх, за Намынгийнх ч гэдэг. Тэгээд энэ 11 уулзуурыг бид нэр тухайн үед хөрөн мөнгө төвлөрүүлж шинжлэхгүйсэн бол одоо тэнд бол дандаа тэг зохицолтууд бол хийтгэр байсан. Тэгэхээр энэ бол өөрөө маш чухал одоо ажил болсон. За гурав дахь чухал ажил бол бид энэ өнгөрсөн хугацаанд хүний хөгжил рүү чиглэсэн олон одоо ажиллах байгууламжийг байгуулсан. Энэ бол хүүхдийн ор, хүүхэд хөгжлийн ордон, за манай одоо дэлгэр бат дарга нь энд сууж байна. Усан спорт сургалтын төв, гэрлэх ёслолын ордон, Баянгол агропарк иргэдэд зориулсан. За ингээл одоо Ахмадын соёлын төв гэдэг яг нөгөө иргэдийн хүсэн хүлээг л уулзалт болгон дээр ирдэг ийм зүйлүүдээ бол ингээ хийж чадсан байгаа. Тэгээд 17 онд манай одоо энэ иргэдийн хурлынхан байна. Манай залуучууд бол одоо нилээд холыг харсан. Ер нь 10 жилийн хөтөлбөрийн 3 үндсэн төслийг бол гаргасан. Энэ гурыг л одоо манай энэ залуучууд бол дэлгэрэнгүй ярих бах. Тэгм учраас ер нь юмыг ингээд нэг төлөвлөгөөтэй хөрөн мөнгө төвлөрүүлж судалгаатай ингэж хийх нь бол үр дүнтэй байдаг юм байна. Тэгээ манай Баянгол дүүргийн иргэд мэднэ. Бид сүүлийн одоо 3 жил дараалж олон улсын байгууллагын одоо хөндлөнгийн өрсөлдөх чадварын судалгаагаар дандаа 1-р байранд явж байгаа. Тэгэхээр бид нар бол бас энэ гол гол тулгымцсан асуудлуудаа бас шийдсэн байна гэж хэлнэ. Бусад дүүргүүдээс баг анх удаа шийдж болохоор би зүгээр бусдын санахгүй байна. Түрээсийн орос улсын хөтөлбөр бол хэрэгжүүлж байгаа. За энэ юмс бүртгэл хийсэ гэж би мэдээл авсан байна. Энэ талаар юм уу? За. Түрээсийн орос улсын юм бүртгэл одоо 9 сарын 15-ны өдрөөс эхлээд явагдаж байгаа. За ер нь түрээсийн орос улс одоо түрүү манай одон төгс шиг манай хэллээ. Ер нь бол урт хугацааны бидний одоо нэлээд урт цаг хугацаа бас төлөвлөж хийсэн ажлын маань нэг. Одоо 1000 айлын түрээсийн орос улс хөтөлбөр маань одоо ер нь бол төсөл нь одоо эхлээд одоо эхний одоо барилга одоо 100 өрхийн одоо барилгын ажлууд одоо 4 давхртаа явж байгаа. Ийм томоохон төслийн нэг. Үнэхээр одоо гэр оролтын иргэдийг одоо дахин төлөвлөлт нэртэйгээр одоо түрээсийн орон сууц ер нь манай улсын хэмжээнд орон сууцны шаардлага маш өндөр байгаа гэдэг. Энэ асуудлыг бас иргэдтэй таатай нөхцөлөөр олох журмын дагуу одоо иргэдэд төлөвлөж явж байгаа ажлууд юм томоохон ажлуудын нэг байна. Одоо маш олон хүмүүс бүртгүүлэх юм хүсэж байгаа бол хэд ч бас нэг шалгуур шаардлага гэх зүйл байна. Тий.
хамрагдах хүмүүсээ бас бид нар бас мэдээж иргэдийнхэн хүсэлтээр бас авч байгаа. Аа мэдээж тодорхой хэмжээгээр шалхуур үзэлтүүд бий. За өргөтлөхоосон эцэг их, өргөтлөхоосон ээжүүд, за хөгжлийн бэрхшээлтэй иргэд, мөн за одоо ахмадууд, аа залуу гэр бүлүүд гэсэн чиглэлүүдээр бол ангилжуулалт үзэлгүй авч байгаа. Ер нь за хитээр мянгаар гэж байгаа чинь цаана дахиад маш олон гэр оролтын айлхуд үлдэн гэж. А яг тэр Баянгол төрийн гэр хорооллын айлхуд руу чиглэсэн бодлого гэвэл ямар ямар зүйл тэгж л байгаа. За. Нэг толгомж байгаа нэг асуудал бол энэ Баянгол төрийн гэр оролт амьдарч байгаа айлхуудын амьдрах нөхцөлийг хэрхэн яаж сайжруулах вэ? Энэ чиглэлээр нэлээд судалгааг бол өнгөрсөн жилүүдэд хийсэн. За судалгааны үр дүнгээр одоо гудамжсэлийн өрөөнд эхнээлж гандангийн гэр ороолыг иж бүрэн одоо шинжлэх шинжлэлийн зорилго нь юу гэхээр яг өөрийнхөө хашаандаа өөрийнхөө өмчлөлийн газартаа сайхан амьдрах нөхцөлийг бүрдүүлье. Аа дүүргээс усаас юугийн шийдвэрлэх үүхээр за гадна талынх нь автозамын асуудлыг шийдэдэг, явган замын шийдээ, замун инженерийн шугам шүлжээг нь иж бүрэн шийдээд айл өрхтөн шугамыг оруулаад өгье. Энэ ажлуудыг хийвэл одоо тухайн иргэн өөрийнхөө хашаандаа сайхан амьдрах нөхцөлийг бүрдүүлэх юм байна. Тэгээ одоо 17 оноос хойш энэ ажил бол гандан дээр эд өрнөд явж чинь шугам шилжээний ажлууд нь одоо гудамжуудаараа татагдаад ажил нь бол эхэлсэн явж байгаа. Ер нь одоо яг тогтчлт ингээд зарим айлууд харагдтал тэний цахим орчин гой болгоцсон, хашаага өнөхөр гой болгоод ингээд төгчүүлсэн. Ийм боломжууд юу найлгах болгонд ер нь байгаа байх. А гэхдээ санхүү гэдэг асуудлаас тулгарна. Энд дээр дүүргийн зөвшөлтөнд тодорхой хэмжээний арга хэмжээ авах боломж байдаг юм. За одоо энэ Баянгол дүүргийн хаадлын 6 гэр орол байгаа. Одоо эдгээр 6 гэр ороллыг яг ийм жишг нэгдсэн байдлаар гудамжинд төгчүүлээд инженерийн шугам шүлжээг нь холбоод нийтдээ нэг 160 гаруй тэрбум төгрөний хөрөнгө оруулалт шаардлагатай. За Баянгол дүүргэд 12-оос 16 онд 470 гаруй тэрбум төгрөний хөрөнгө оруулалт хийгдсэн байдаг. За 16-аас 20 онд 300 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн. Тэгэхээр энэ бол одоо хэрэгжих боломжтой бодит ажил юм аа. Төрийн шаардлагаас гэдэг нь яг хаан байршилтай орон сууцуд байгаа тайна. А тэгээд ер нь мянгаа гэхээр яг ямар ямар зохион байгуулалтаар хэдийн хугацаанд юу нэгдэгэд бүртгээд оруулаад явах боломжтой гэж тооцоо. Тэгэхээр одоо Баянгол дүүргийн иргэдийн урлаас батлаад хэрэгжүүлж байгаа төрийн орон сууц хөтөлбөрийн маань проект орон сууц нь Баянгол дүүргийн 20 дугаар хороо буюу 1-р хороолоос одоо урагш одоо манайхан төмөр замын презрээс урагш гэдгээр сайн мэддэг тэнд баригдах юм орон сууц байгаа. За ер нь бол орон сууц зурагдах газрын асуудлыг бол дүүргээс 100% шийдвэрлсэн. За энэ жил бас дүүргийн төсвийн хөрөнгө оруулалт дээр тодорхой их үсэр суудлагаад эхний 100 айлын барилгын ажил одоо нэг 80 гаруй хувьтай явж байгаа. Энэ оны төгсгөлөхөд ашиглалтанд орно. А ингээд энэ хотхон маань үргэлжлүүлж одоо ойрын 3-4 жилд баригдаад нийтдээ 1000 айлын орон сууц болох юм. Тэгээ энэ одоо орон сууцнд маань бол үндсэндээ Баянгол дүүргийн дэмжлэг туслалцаа шаарлахтай өөрийн гэсэн орон гэргүй одоо байргүй үл хөдлөхгүй ийм хүмүүс баг хэмжээний түрээс төлж амьдрах ийм одоо түрээсийн орон сууц байгаа юм. Сая нэг бүтээн байгуулалт асуултч өмнөхөд бас нэлээд том тоонууд юу яригдчихэ. Ер нь дүүргийн хэмжээнд жилтэйгээ тарах юм бол хэдийн жигэн төсөв яригдчих юм бэ? Түүнээсээ бүтээн байгуулалт ингээд харахад юу хэдийн жигэн зарцуулагддаг юм бэ? За Баянгол дүүргэд жилийн төсөв бол нэг 30 орчим тэрбум төгрөний төсөвтэй. За үүнээс хөрөнгө оруулалт 4-5 тэрбум төгрөг жил болгоо. Яг дүүргийн төсөвдөр бол суугаад хөрөнгө оруулалтын чиглэлээр ажиллаж хийгдэт явдаг. Яг бүтээн байгуулалт хийгдчих бас иргэдэд саналыг авах, тэдний саналыг бас нэг харгалзах гэдэг асуудал байдаг. Тийм, жил болгоо 1-р удирдалд бүх дүүргийнхаа 60 гаруй мянган өрхөөс санал асуулга явуулдаг. За энэ та ирэх хонд одоо дүүргэдтэй хорондоо ямар бүтээн байгуулалт хийх саналтай байна. Яг одоо таны тулгамж байгаа асуудал юу вэ? За дүүргээ яаж хөгжүүлмээр байна? Яг тэр саналыг бол айл өрх болгоноор орж саналыг аваад нэгтгэхэд тэгээд сүулдэ дүүргийн иргэдийн урлаараа хилцүүлж баталдаг. Ийм зарчмаар явдаг. Ер нь яг нийслэлийн 9 дүүргээс гээд харах юм бол Баянгол дүүргийн бол онцлог нь юу гэдэг юм? Юугаараа ялгах вэ гэдэг юм уу? Одоо жишээ нь Баянгол Баянзүрх сумын дахь одоо хүн амаа шиг байдаг гэх юм уу? Талтарын хүмүүс маш их байдаг гэдэг онцлог байгаа. Баянгол дүүргийн тухай. За яг Баянгол дүүргийн хувьд бол үндсэндээ нийслэлийн төвийн дүүрэг. За тойроод одоо 3 дүүргээр хүрээлэгдсэн. Үндсэндээ газар нутг нь одоо тэлэх болцоогүй. За нийт хүн амынхан нэг 74-5 орчим хувь нь орон сууцнд амьдардаг. За нэг 20 одоо 5-6 хувь нь бол гэр хороолд амьдардаг. Ийм одоо онцлогтой дүүрэг байгаа. За дахиад
цаашаа орон сууцанд амьдарч байгаа одоо 75% маань 60 гаруй хувь нь хуучны одоо Өксөрмөл орон сууц уу 1983-4 онд ашиглалтанд орсон Өксөрмөл орон сууцанд амьдарч байгаа. Тэгээ энэ Өксөрмөл орон сууцанд ер нь ашиглалтанд орсноос хойш энэ 2012-3 он хүртэл ямар нэг засвар үйлчлэгээ одоо ийм юм ерөөс хийгдэж байгаагүй маш олон асуудлууд одоо тулгарсан байсан. Тэгээ бид нар өнгөрсөн хугацаанд бас одоо яг одоогийн ярьж байгаа энэ гурван хөтөлбөр шиг хөтөлбөр байдлаар санаачлаад Баянгол дүүрэгт дээвэр засварын хөтөлбөрийг хэрэгжүүлсэн, лив шинчиллийн хөтөлбөрийг хэрэгжүүлсэн. За энэ одоо дээвэр засвар лив шинчиллийн хүрээнд энэ эдгээр одоо хуучны өксөрмөл орон сууцны маань бол дээврээс одоо усгоождаг асуудлууд бүрэн шийдэгдсэн. За хуучны одоо нөгөө бидний нэлдгэр модон лифтүүд бол бас ихэнх нь одоо ашиглалтнаас гарсан. За дийлэнх нь ашиглалтын шаардлага хангахгүй болсон байсан. Энэ лифтүүд бол бүрэн шинчилсэн байгаа. За одоо дараагийн энэ орон сууцнуудад тулгунтж байгаа гол нэг асуудал нь усаа дулаалгын асуудал. Өвөлдөө дулаан алдалт ихтэй. Олон жил болоо удаад ирэхээр Өксөрмөл орон сууцны тэр зай завсар эрсэний жирэг хүчин төргийн эмнүүд нь их мууддаг, салхисийгдэг болдог. Энэ фасад дулаалгын хөтөлбөрийг бол Баянгол дүүрэг 15 анаас бас туршилтаар дүүргийн төсвийн хөрөнгөөр одоо засаж хийж эхлүүлж туршиж үзсэн. Нийлэн байрууд бол амжилттай болсон. Ингээд ямар ч хэлсэн энэ одоо орон сууцнуудыг дулаалах техникийн нөхцөл юмнууд нь бол тодорхой болсон, шийдэгдсэн байгаа. Тэгээ Баянгол дүүргийн иргэдийн хурлаас өнгөрсөн 2019 онд бас энэ орон сууцны фасад дулаалгын хөтөлбөрийг одоо баталсан байгаа. За мэдээж энэ хөтөлбөр болгож баталдаг хэрэгцээ шаардлага нь юу юм гэхээр мэдээж энэ Баянгол дүүрэгт байгаа дулаалах шаардлагатай 470 гаруй орон сууцыг дүүргийн төсвийн их усүрээр дан одоо дүүргийн төсвийн их усүрээр засаад явах юм бол цаг хугацаа их алдчих жаа. Бага боломжийнхаа хэрэгэнд бид нэр жилд нэг 10 гаруй байр 20 гаруй байр ингээд засаа явтал цаана нь өнөөдөр айл өрхөд тохгүй үлжиж нэг өвөл хоёр өвөл хүлээх гурван өвөл хүлээх. Тийм учраас ийм хөтөлбөр болгоод олон улсын байгууллагуудад санал болгож байгаа. Дээрэс нь одоо Баянгол дүүргээс сонгогдсон өөр бусад нийслэлийн төлөөлөгчд, их хурлын гишүүч гэдэг юм уу, энэ асуудалд энэ хүмүүсийн анхаарлыг хандуулах төсөл хөтөлбөр болгож тавьснараа анхаарлын төвд оруулж шийдэх ийм зорилготойгоор бүх тооцоо судалгаа юм хийгээд санал болгож байгаа. Тэгэхээр энэ одоо төсөл хөтөлбөр бол Баянгол дүүрэгт ойрын 2-3 жил хэрэгжинэ. За ингэснээр манай хуучны Өксөрмөл орон сууцнууд бол дулаан алдалт гэдэг асуудлыг бүрэн шийдэх боломжтой гэж ингэж харж байгаа. За дээрэс нь төрөн тэр амьны орон сууц гэдэг хөтөлбөр ярьлаа. Энэ амьны орон сууц Баянгол дүүрэгийн иргэдийн хурлаас бас батлаад санаачлаад хэрэгжүүлж байгаа энэ амьны орон сууц хөтөлбөр бол бидний нөгөө яриад ойлгоод байдаг гэр хорооллын дахин төлөлт интерэс бол жоохон ялгаатай. Баянгол дүүрэгт миний одоо санджаагаар 2013-14 оноос хойш гэр хорооллын дахин төлөлт гээд зөндөө төсөл хөтөлбөр явсан. Маш олон байрлал дээр маш олон компаниуд шалгарсан. Тэгээд өнөөдөр үрдүн хамгийн одоо инженерийн шугамтай ойролцоо гэр хорооны нүрний игнээнүүдэд ганц нэг орон сууц нэг 2-3 айлын хашаа чөлөөлөлд боссон байноу боссон байна. А нийтээрээ үнэхээр энэ гэр хорооллын оршин суугчид тухтай байранд орсног бол ороогүй байна. Энэ хоёр талтай. Баянгол дүүрэг бол би түрүү хэлсэн хотын төвийн дүүрэг учраас өнөөдөр Баянгол дүүргийн одоо хой талд байж байгаа гэр хороолд амьдарч байгаа иргэн одоо сапород юм уу 1-р хороолд орон сууцанд амьдарч байгаа иргэнээс илүү хотын төвд ойр байгаа. Гараад нааш явах баг цаг хугацаа зарцуулна. Энэ юу хэлээд гэхээр тэр газар бол өөрөө энэ гэр хороолын газрууд өөрөө дотоод их олон ялгаатай байна. Манай Баянгол дүүргийн гэр хороолын газар бол өндөр өртөгтэй, илүү үнцэнтэй. Тийм учраас нэг компани очиод нэг өрөө байр юм уу, хоёр өрөө байр санал болгонгүй нөгөө иргэн шууд солио явчихгүй байгаад. Тийм учраас энэ газрынхын үнэлгээ, байршил, үнцэнтэн тохирсон амьны орон сууц гэдэг хөтөлбөрийг санал болгож байгаа. Бүх тооцоолол судалгаа юм энэ ойрын одоо 2-3 жил бас хийсэн. Манай юм өгчлөн дараа бас ахалж хийсэн. Хаанаас ямар их усүрээс одоо дулааны авахын дэд станц хаана барихын зам шугам сүлжээгээ яаж татахын за тэгээд энд нь хэдэн төрөний төсөлт өртөг гаргахын гэдэг. Тийм учраас энэ бол зүгээр нэг одоо орон сууцчлуулах ийм хэсэг биш юм байна. Баянгол дүүргийн гэр хороолол бүгд ингээд дид үтсийн татад өгөх юм бол амьны орон сууцны хороол болох ийм одоо болцтой хэсэг гэж үзээд дүүргийн иргэдийн хурлаас ийм хөтөлбөрийг санаачлаад хэрэгжүүлээд ингээд явж байгаа тийм. Тэгээд дулаалган дээр хэдэн зэрэг хэлэх ба. Тэгэхээр 2012-16 онд манай нийслэл иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Наран Туяагаар ахлуулаад Новосибирскэд тухайн үеийн одоо нийслэлийн төлөөлөгчд очиж туршлах судалсан байт. Новосибирск ч бас өөр их хүүтэн газар. Тэгээ социализмын үеийн одоо өсөрмөл байрууд байж гад энийг одоо яаж дулаалсан, одоо өртөх нь ямар байдгийг энэ бүх зүйлийг бол судалсан. За ингээд Батуул даргаар ахлуулад маш том судалгаа хийсэн. Тэгэхээр энэ судалгаа нь өөрөө их зүв гарч ихлээр дараа дараагийн нөгөө мөнгө босх ажлууд бол
одоо бас бүтэлтэй явдаг, хэлбэр явдаг. Тэгэхээр энэ дээр мэрэгжлийн маш олон байгууллагууд одоо эрдэмтэд судлаад бүгд оролцоод ингээ гаргасан судалгаа нь биднэрт байж байгаа. Тэгэхээр олон улсын байгууллагуудад хандаж за хөгжлийн банкар дамжаад одоо олон улсын санхүүгийн байгууллага DBM та компани саяхан бид нар бас дахиж уулзлаа. За ногоо хөгжлийн асуудал ирсэн олон улсын бас байгууллагууд байдаг. Эднэртэй хахаар нөгөө хүлэмжийг бууруулах чиглэлээр одоо бол дулаан алдалт эдийн чинээ багасна, төдий чинээ одоо багасна гэсэн ийм зүйлээр энэ төсөл бол дэмжигдсэн байгаа. Тэгэхээр дэлхийн 5 гаруй орны төслөөс 5 төсөл шалгарсан энд дэмжигдээд маш олон яамдууд байгууллагууд санам бичгтэй зурчихсан байгаа. Тэгэхээр одоо шалгуулалтын баг хамгийн эцсийн шат явагдана. Тэгэхээр энэ эцсийн шат явагдахаар нийт 18 сая еврогийн буцалтгүй тусламж энэ зээлж буцалтгүй тусламж. Тэгэхээр энэ өөрөө одоо их чухал юм төсөл болно. Тэгэхээр бусад орнд бол энэ төсөл иргэдээс нь бас жоохон мөнгө гаргадаг юм байна. Тэгэхээр манайх бол ерөнхийдөө иргэд бол бас төлбөр гаргахад одоо төдийлөн төлбөрийн чадвар сайтай биш учраас одоо тухайн мөнгөний нийслэл дүр улсын төсөвт одоо баг тусгаддаг ч юм уу тийм ээ. Энэ бол хамаагүй өөрсдөө хийснээр хямд болж байгаа. Тэгэхээр одоо дээврийн дулаалах, фасадын дулаалах зарим орнд бол бүр цонхын хүртэл ингээд дулаалж байгаа. Энэ өөрөө маш чухал төсөл. Тэгэхээр манай одоо энэ залуучууд энэ багт байхаар залуучууд гэсэн тэр төсөл хөтөлбөрийн хэрэгтэй үнэхээр мундаг хийдэг одоо манай Баянгол энэ баг бол их сайн бэлтгэгдсэн учраас энэ төсөл хөтөлбөрийг дорн шаардлагатай зүйл гаргаад манай чинь 450 байр байгаа. 450 байрыг чинь улсын төсөв хийнгүл бараг 100 жил 100 жил шаардлагатай. Тэгэхээр энэ чухал төсөл. За сайн дэлгэрэнгүй дараах тэр амны сууц дээр би ганц л зүгээр судалгаа хийли. Одоо гол гардаж хийсэн үн манай одоо мөрчлөө дарга байна. За тэгээ хоёр дүүргийн төлөөлөгч энэ гурав одоо гол гардаж хийсэн байна. Тэгэхээр иргэдээ судалгаа авахар бид нар дахин төлөвлөлтөнд хамрагдмааргүй байна гэсэн хүн бол 70%. Өөрөөр хэлбэл одоо байгаа хашаага сайжруулад амьдрмаар байна. Дотор нь сайхан одоо хувийн орон сууц барьмаар байна. Гаднаа одоо ногоо тарьмаар байна. Хүүхдийн тоглоомын тал бидний хашаандаа сайхан амьдрмаар байна. Энэ дэд бүтцийн асуудлыг шийдэж гэсэн юм. Судалгаа бол 70% учраас одоо энэ залуучууд энэ дээр ажиллаад бүх нарийн одоо зураг бүр гудамж гудамжаар нь ингэж нарийвчилж гаргасан одоо юм байчаа. Дулаалаг гэж одоо энэ сүлжээд хийгдэт байгаа нэг байшингийн гадна талаас одоо наа нэх юм одоо бүгд тийм зүйл хэлээд байна тийм. Энийг болохоор дүүргийн дэс мөнгө гарахгүйгээр шийдэх гэдэг нь шүү дээ тийм. Одоо яг төслийн хэмжээнд одоо түрүү бас манай одон дээр гүшүү хэллээ. Хороо болгон дээр одоо хуучны орон сууцудаас бол дулаалаг хийгээд хэлсэн байгаа. Ер нь энэ байруудын дулаан алдалт нь яг зөвхөн дээвэр, цон, хаалга гэл тэгээ гадна одоо ханы дулаалт дунджаар бол нэг өрхөөс 36% дулаан алдалт өгнө байгаад байгаа хууч орон сууц. Тэгэхээр энэ дулаан алдалтыг багасгаж чадсанараа бид нэр маш их дулааныг бас хэмнэх боломжтой. Төрөн бас манай дэлгэр отор хэлснээр одоо энэ Баянгол дүүргийн хэмжээний одоо 70% нь орон сууц, 70% нь орон сууц дотроо 60% нь одоо хууч өгсрмлаа гэдэг. Тэгэхээр энэ дулаан алдалтыг бид нэр багасгаж чадах юм бол бүхэл бүтэн гэр орооллынхын дулааныг хүртэл шийдэх нөөцний одоо дулааныг бид нэр гаргаж чаднаа л гэсэн. Тийм. А гэр орлын электр амьны орон сууц чуулах гэсэн сая одны гүшүү хэл чинь 70% нь ер нь бол нийтлэг хандлага нь болохоор орон сууцнд байгаа хүмүүс л ерөөдөө яашаа гэр орлт хүмүүс орон сууц руу орох сонирхол их байна гэсэн нийтлэг хандлага байгаа. А гэхдээ судалгаа хараад 70% нь үгүй би энэ ч сайхан тоглог амьдрмаар байна гэдэг. А тэгвэл яг энэ ажил мань хэдэн цаг бодит ажил болоод одоо айлгой байл эхнээсээ одоо гэдэг шугамд ингээд дулааны шугамд холбогдоод ингээд явах боломжтой. А тухайн өрхүүдийн зүгээр шалтгааллах хийх ажлууд нь юу байна? За гол асуудал нь яагаад ер нь иргэд тийм хүсэлтэй байгаа гэхээр одоо нэг айлын хашаанд бол нэг өрх амьдрахгүй доор айж 2-3 өрх амьдарч ахトゥ хүүхдүүдтэйгээ. Тэгэхээр одоо тухайн дахин төлөлт хэрэгжүүлж байгаа компани 2 өрөө байрч юм санал болгохоор нөгөө байрандаа хөдөлөө орж амьдрах бай. Яруус нөгөө амьдралын хүсэл харагдахгүй байна л да. Тэгэхээр тухайн өөрийнхөө хашаандаа таун хаус ч юм уу хоёулаа юм уу дөрвөлээ ингээд дундаа нэг байшин бариад тэгээ ингээд инженери шугам шүлжээнтэй холбоотой гэсэн хүсэлт бол маш их байгаа. Ийм гүднэс энэхүү цанс ажиллагаа гараад явж байгаа. Тэгээ одоо бол яг энэ төсөл бол гандан дээр хэрэгжээд явж байгаа. Гандан дээр одоо 3 гудамжны төвчлөлтэй ажил бол идэж бүрэн хийгдээ дууссан. Дахиад 5 гудамжн дээр яг одоо нөгөө дулааны шугам шүлжээний ажил хийгдээд явж байгаа. Тэгээд үе шаттайгаар цааш та одоо гэр орооллынхоо шугам шүлжээнд холбох авцамыг тавих
хашаагийн шинжилгээ энэ ажлууд бол хийгдэнэ. Гэрээ гандан гэсээс гадамнаар түүгийн дурсалт бараг газар гэж явахаар ажил бүтэлтэй газар болчиход байгаа. А энийг зөвхөн дүүргийн шаг тийм тодорхой бодлого байдаг бол за гандан үл энэ чиглэлд ингэж хөгжүүлнэ. Яг энэ юм хадгалнаач гэдэг юм тийм тодорхой төлөвлөгөө бодлого байдаг юм. Яг гандан дээр бол нийт улсын одоо хэмжээнд бодлого гарсан байдаг. Өөрөвл энэ одоо түүхийн дурсалт соёлын өв гэдгээр тэнд одоо өндөр байшин барьж болохгүй. А янз бүрийн одоо дураараа одоо үйлдвэр завд барьчлахгүй гэсэн ийм одоо юунууд байдаг одоо шалгуурууд тэгээ шаардлагууд бол байдаг. Тийм учраас өнөөдрийг хүртэл одоо гар гандан тэр өндөр өндөр байшин бол барихгүй барьлаа гэхэд одоо амьны суудсны хэмжээтэй эдгэл нь одоо 2-3 давхар ийм байр барина. Тэгэхээр ерөөхдөө бол мэдээж гандан бол улсын болон нийслэл дүүргийн төсвөөс санхүүжилт гаргаж олон зүйлийг бол хийж байгаа. За ахад хүмүүс бас хүлээгээд ээж болдог. Түрээс орон сууцны нөхцөл яг ямар хөө байх юм бэ? За ямар ч шалгараад орлоо гэж ихний үзүү. А тэгвэл түрээс нөхцөл маань яг ямар хөө байгаад тох. Тэгэхээр ер нь түрээс орон сууц маань бол түрүү хэлсэн дөрвөн бүлгийн одоо хүмүүсийг бүртгэл явуулж байгаа. Тэг мэдээж энэ орон сууцны ер нь анхнаасаа төсөл үүссэн шалтгаан юу гэхээр манай нийслэлээс хуучин Батуул засаг дарга байхдаа энэ түрээс орон сууц хөтөлбөрийг хэрэгжүүлээ эхэлсэн. Одоо үндсэндээ нийслэл түрээсийн орон сууц хөтөлбөр хэрэгжээд 6-7 дахь жилдээ болж байна. Түрээсийн орон сууц хөтөлбөрийн хүрээнд энэ нийслэлийн орон сууцны корпорац юу Носкос бас нэлээд орон сууцнуудыг барьсан. Одоо энэ 100 айлд барьсан, Яран гөрөөч бас сүүлд ганц хоёрыг барьсан баг. А тэгээд энэ түрээсийн орон сууцанд хамрагдах хүсэлтийг дүүргүүдээр дамжуулж авахар маш их хүсэлт ирж байгаа. Баянгол дүүрг төр жишээ нь 1000-2000 иргэний хүсэлт ирж байгаа жишээтэй. А тэгээд нөгөө нийслэлээс хэрэгжүүлж байгаа түрээсийн орон сууц хөтөлбөрөөс Баянгол дүүргэд жилд өгж байгаа квот нь хэр нэг 10 15 ч юм уу. Өөрөөр хэлбэл ирж байгаа хүсэлтийнхээ 1% ч хүрэхгүй ийм одоо нөхцөл байдалтай байсан. Тэгээ манай дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгчд дүүргийн удирдлага бас ярилцж байгаа. Үнэхээр ийм ачаалалтай энэ бол нийгмийн донд үнэхээр эрэлттэй хэрэгцээтэй зүйл юм байна. А тэгвэл энийг бид нар нийслэлээс өгж байгаа квотыг хараа зүгээр суух уу? А өөр аргаар дүүргэдтэй шийдэх боломж болцоо юу байна гэдэг энэ шийдэл дээрээс энэ хөтөлбөрийн санаа эхнээсээ гарсан. Тийм учраас Баянгол дүүрэг өөрөө бий дааж энэ төрөөс орон сууцгийн хөтөлбөрийг санаачлаад газрын асуудлын одоо дүүрэг дээрээ шийдэд ингэ явж байгаа. За ер нь бол урьдсан байдлаар төрөөс орон сууц маань бол нэг 21-29 м квадрат дан нэг өрөө байрнууд байна. За тэгээ энэ байрандаа иргэд маань нэг 130 мянгаас 190 мянган төгрөг нийт төрээс төлөөд ингээд одоо дараагийн байр оронтой болтлоо амжирах ийм одоо болцоотой байгаа тий. Аа бас тийм хугацаа байна тий. Аа энэ бүх дүүргийн одоо юу тийм зовлон юм шиг байна. Бүтээн байгуулалт хийя, санхүүгийн шийдлийг хэрэг газрын асуудал хүн үүд юм шиг. Яг Баянгол дүүргийн хот хотоос энэ нөхцөл юм явах байх. Ялангуяа төрөөс орон сууцны асуудлыг газрын явах байх зөвхөн байгуулалт шийдсэн. Тэгэхээр ер нь бол одоо нийслэл дүүрэг гэлтгүй ер нь нийслэлийн хэмжээнд хамгийн одоо чухал асуудал бол энэ газрын асуудал байдаг. А Баянгол дүүргийн хувьд бол бас би түрүү хэлсэн ингээ 3 дүүргээр хүрээлэгдсэн газар нутгийг багтай ийм дүүрэг. А тэгвэл Баянгол дүүргийн иргэдийн хурлаас өнгөрсөн хугацаанд бол Баянгол дүүрэгт өмнө нь газар олголт ямар байдалтай байсан юм бэ гэдгийг бид нар бас авч хэлэлцсэн. Өнөөдөр уг нь одоо яг хуулийг харах юм бол дүүргийн иргэдийн хурал газар зохион байгуулалтын төлөвлөгөө баталдаг. Дүүргийн иргэдийн хурал батлаагүй газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд ороогүй нэгч газар олох ёсгүй. За тэгээд дүүргийн газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд батлагдсан ч гэсэн засаг дарга олгохдоо хууль заасан хоёр хол шалгуур байгаа. Нэг нь одоо дуудлага хөдөлгөөгөр өгөх ёстой, нэг нь төсөл сонгон шалгуулалтаар өгөх ёстой. Энэ хүрээнд Баянгол дүүргийн иргэдийн хурлаас ер нь урд өмнө хугацаанд Баянгол дүүрэгт олгогдчихсэн газрын асуудлыг бол судалж за үнэхээр одоо хууль бусаар олгогдсон ийм одоо зарим нэг газруудыг бол сүчингүү болох арга хэмжээг авч ирсэн. За энэ хүрээнд Баянгол дүүрэгт энэ газрууд дээр бол бүтээн байгуулалтын ажлууд бол олон ажлууд хийгдсэн. Түрүүн бидний хэлж байгаа одоо тэр хүүхд хэрэгжлийн ордон, тэр гэр бүлийн ёслолын ордон, тэр сургууль цэцэрлэгүүд гэдэг. Ингээд энэ хүрээнд Баянгол дүүргийн 20 дугаар орон дээр энэ одоо гурван га газрын асуудлыг шийдээд энэ дээр энэ төрөөс орон сууц хөтөлбөрийн одоо бүтээн байгуулалт явагдаж байгаа тийм. Дүүрэг маань юу нэг хідэн хүн амтай байх. Тэгээд харах юм бол юу нэг одоо ажилтнуудын төв шиг амжиргааны төв шигээр харах юм бол ямар дүүрэг харагддаг юм бэ? За дүүрэг Баянгол дүүрэгт одоо 60 гаруй мянга өрхөс 230 орчим мянга иргэн амьдарч байна. Аа яг тэдний маань одоо ажилтнуудын төв шин чийг амжиргааны төв шин гэдэг үг юм яах вэ? Ажилтнуудын төв шин одоо яг ажилтнуудын төв шин яаж гардаг вэ гэхээр хөдөлмөрийн хэлц дээр яг бүртгүүлсэн ажилгүй иргэн гэдгээр бүртгэгдэж явдаг. Одоогийн байдлаар бол нэг 1200 гаруй иргэн ажилгүй бол
ажилд хамрагдъя гэсэн хүсэлтэй бол гаргацсан байж байгаа. Дүүгийн зүгээс одоо юу гэдэг ажил санал болох ажил цуушлах гэдэг юм ажлууд нь хийгддэг. Хийгдэнэ. Одоо юунаас хөдөлмөрийн хилцээс одоо ажлын байрны захиалгыг аж ахуйн нэгжүүдээс аваад эргээд нөгөө ажилд орох хүсэлтэй иргэдтэй холбон зуучилж ажлын байраар хандах ажиллагаа бол явагддаг. Дулаалгыг би ясгаа тодруулъя. Иргэдмэн одоо жишээд хүлээгээл юм байж байгаа. За ямар ч санхүүний ингээд дүүргээ шийдчихэж байгаа юм байна. Гадны төлөвлөгөөний бүрэн тэгээд иргэдийн зүгээс шалтгаалх зүйл юу байх юм бэ? Одоо яг одоо энэ иргэдийн зүгээс шаардлагатай одоо ер нь иргэн өөрөө хариуцлагатай бас оролцчих гэдэг. Үнэхээр одоо энэ айл дулаалга хийхэд зүгээр хувхан одоо зүгээр дулаалга хийхэд дунджаар нэг өрхийн дулаалга нэг сая 200 ч мянга төгрөг хавцаа зардал болох байхгүй. Тэр магад айл нөөрөө байхгүй. За тэгээ шаардлагатай нөгөө өөрийнх нь нөгөө цонх болон одоо өөрийнх нь зарим нэг одоо өөрийнх нь хийх шаардлагатай иргэн үүний бас өөрийнх нь хийх шаардлагатай ажлуудыг иргэн бас өөрийнх нь одоо өөрийнх нь оролцоог бас сайжруулаад хийж өгнө хамгийн чухал ажил байна. Тий. Одоо за ингээд нэг бүрийн хугацаа дууслаа. Цаашид юу хийж хэрэгжүүлэх боломжтой ажлууд гэвэл ямар ажлууд мэдээж одоо төлөвлөсөн ажлууд мэдээж байгаа баг. Ингээд. Тэгэхээр одоо ер нь бол 4 жилээр бүрийн хугацаа байгаа. Тэгэхээр Арч Баянгол дүүргийн одоо арчилсан намын баг бол 2012 оны сонгуульд оролцоод дүүрэгтээ олонх олсон байна. За нийслэлдээ тухайн үед олонх их хурлтад олонх байсан учраас асуудлууд бол хамгийн их одоо бүтээн байгуулалт үр ашигтай бүтээн байгуулалтууд бол одоо яг тэр үед хийгдэж чадсан. Дараа нь 16 оноос 2000 оны хооронд одоо бид зэрэг даргаар байсан. Тэр үед бас манай арчилсан намын одоо баг ялт байгуулад ингээ хоёр дахь одоо бүр ерхийн хуцаа гэсэн үг. Хэрвээ одоо энэ орон нутгийн одоо энэ 10 сарын 15-нд болох орон нутгийн сонгуулаар манай баг одоо ялна гэж би итгэж байна л да. Ялна баг ялаад тэгээ одоо бид нар сая мөрийн хөтөлбөрөө батлуулсан байгаа. Тэгэхээр энэ мөрийн хөтөлбөр дээр саяын бидний ярьсан бүх зүйлүүд бол орсон. Тэгэхээр бид ялж яаж энэ мөрийн хөтөлбөрөө одоо хэрэгжүүлэх боломж нэгднэ гэсэн үг. Өөр юу одоо тулдж байгаа асуудлууд юу вэ? Дүүргийн хэмжээ дэг юу байх вэ? Тулдж байгаа залуучууд. Яг нь ер нь Баянгол дүүргийн хувьд бол 2012 оноос эхлээд толгомж байгаа маш олон асуудлуудыг шийдсэн. Өнөөдөр одоо нэг хүүхэдэд ногдох сургуулийн суудлын тоо, нэг хүүхэдэд ногдох цэцэрлэгийн орны тоо, за нэг хүн ногдох эмнэлгийн орны тоо ч гэдэм юм. Энэ асуудлуудаа бол бид нар энэ сүүлийн 8 жилийн хугацаанд бол хангалттай одоо шийдэж чадсан. Энэ чиглэлээр маш олон бүтээн байгуулалтын асуудлуудыг шийдсэн. Гэхдээ Баянгол дүүрэг маань бол нийслэл нэг хэсэг. Тэ Баянгол дүүрэг гэдээ тусдаа бусад дүүрэг нийслэлийн асуудал бид нарт хамаагүй биш. Баянгол дүүргийн иргэн зөвхөн Баянголд амьдраад байхгүй шүү дээ. Гараад хотын төв рүү ажилдаа явж байгаа. За энэ хотын чинь өөрийнх нь цахилгаан дулаан бүх их усүр нэг. Тэгэхээр энэ нийслэл тулгамж байгаа бүхэл асуудал Баянгол дүүргэд бас тулгамж байгаа. Тэгээ энэ болгон дээр шийдэл хаагаад алийн нийслэл шийдхийн алийн дүүрэг шийдхийнгээ цаанаа бас мэдээж хуулиар хязгаарласан зохицуулт юм байна. Дүүргийн төсөв нийслэлийн төсвийг юунд зарцуулах үгээ зохицуулт байна. Энэ хүрээнд бидний сая ярьж байгаа гурван гол төсөл бол бидний ойрын хугацаанд хэрэгжүүлэх ойрын 3-аас 4 жилд хэрэгжүүлэх хамгийн том төслүүд гэж ингэж ойлгож байна. Өөр мэдээж бусад зөндөө асуудлууд байна. Одоо манай орон сууцны хороол дотор хүүхдийн талбай одоо тоглоомын талбай тогтоох, за одоо зам харилцаа, хороол доторх зам харилцаа янзлах гэдэг энэ ажлууд шатраатай хийгдэл явж байгаа. Баянгол дүүргийн хувьд бол 2014-5 оноос энэ хороол доторх зам засвар шинчилэн ажлууд бол эрчимтэй хийгдэж байгаа. Одоо бол ер нь нэлээд бас нэг 60-70%тэй. Гэхдээ бас одоо гадны замууд нь засагдаагүй анхлын донхол болсон ийм замууд бол бас байгаа. Тэгэхээр энэ бусад ажлууд бол шатраатай ингээ хийгдэл явж байгаа тийм. Төрөө хийсэн тэнийг 11 уул зүрийг шинчилсэн гэдэг юм уу? Хөдөлгөөлс маш иргэн төлж байгаа. Энэ ажлын төсөв сахар хаанаас агаад хийгдсэн ажлууд юу вэ? Энийг ахаа цаашаа үргэлжлүүлэх боломжууд нь юу байдаг юм бэ? Тэгэхээр энэ ажил бол тухайн үед одоо нөгөө хөгжлийн банкны бондын санхүүжилтээр гудамж төсөл гэж хэрэгжсэн засгийн газрын харьяанд. Тэгээ энэ гудамж төслийн хүрээнд бол манай Баянгол дүүргийн 15-6 уулзвар шинжлэгдсэн. Хамгийн том уулзвууд гэх юм бол одоо өргөв кино театрын уулзвар, Сапорогийн уулзвар гэж ингээд олон уулзвар шинжлэгдсэн. Тэгээ энэ уулзвар шинжлэгдснээр бол замын хөдөлгөөний нэвтрэх чадвар сайжирсан, зам харилцаа маань сайжирсан. За энээс хойш энэ одоо зарим өвлөгдсөн зам уулзруудыг л мөн улс нийслэл дүүргийн төсвийн хөсвөрээр засаад янзлаад явж байгаа тийм.
За. Өөр одоо бидний агаарын бохирдол гэдэг асуудлаас яригдаад а гэхдээ өнгөрсөн жил тодорхой хэмжээний нөлөө үзүүлээс буурсан гэсэн ийм зүйл байгаа. Яг гэр оролт амьдарч байгаа Баянгол дүүр гэдэг нь бас нөлөө хоошо дүүр учраас агаарын бохирдлоос нөлөөд яг дунд нь байсан. Одоо энэ нөхцөл байдал ямар хөө байдгийг бол яг дүүргийн иргэдвэнэ гэдэг юм ямар байсаар таадаг юм бол. За. Өнгөрсөн жилээр шахмал төсөний төшиг бол айл өрхөдөд хуваарлаад одоо төлж эхэлсэн. За. Энэ бол яг гоо төр зурдаа шимжүүлж гарах юм чинь. Ер нь бол цааш тээ эцсийн зорилго юу байх вэ гэхээр одоо гал төлөхгүй төвлөрсөн дулаан хэмжээнд холбогдсон. Эсвэл өндөрлөг газар бол хэсэгчлсэн инженери шимжүүлжэнд холбогдсон. Ийм байдлаар дулааны асуудлыг шийдвэрлэхгүй бол утааны асуудал бол 100% шийдэгдэхгүй. Тийм болохоор одоо төвийн дулаанд л холбогдчихэж амны орон сууцны оролтой болж ижил энэ утааны асуудал ер нь 100% шийдэгд. Үүний дараа чи бас бидний санаа зовж байгаа нэг асуудал бол энэ гэр оролтын жорлонгийн асуудал байгаа. Одоо олон жилийн газар байгаа ихний жорлон дүүрлээ дараачихаа ингэсээр байгаад одоо дахиад жорлоох нөхгөө болцсан айл үзэндөө байна. Тэгэхээр энэ яванда хүн унтны ус доошоо хөрсрүү нэвших агарын бохирдол эргээд үүсэх энэ нөхцөлийг бол бүрдүүлж байгаа. Тэгэхээр энэ иргэдийн хүн амын эрүүл мэнд аюулгүй одоо орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлэхийн тулд эдгээр ажлуудыг бол заашгүй хэрэгжүүлэх шаардлага тулгарч байгаа. За би 2008 оноос 12 оны хооронд бас нийслэлийн төлөөлөгчөөр ажиллаж байсан. За дараа нэг хурл сая дүүрэг гээд одоо ингээл нэг бүхэл шатанд ажиллаж байна л да. Тэгэхээр нэг нийслэлийн хувьд бол нэг одоо бид нар маш том алдаа юу вэ гэхээр социализмын үеийн тэр сайхан хот бүтээн байгуулалт одоо тэр чинь бол мэдээж нөгөө хот бүтээн байгуулж чаддаг нөгөө зүйл толботулсан одоо бүхэл институтээс ирээл хотыг одоо ингэ төлөвлөх хэрэгтэй гэдэг ингээд төлөвлөсөн. Тэр зүйлээс Монгол улс одоо ухарсан. Сүүлийн 30 жилд бол ухарсан. Мэдээж одоо хувийн хвшлүүдэд бол хөгжил нилээд байна шүү дээ. Одоо банк гэхэд л дэлхийн банкуудтай л адилхан үйлчлэгээ явуулж байна. Гар утас гэхэд л адилхан. Гэхдээ хот төлөвлөлтээр Монгол улс одоо хэдэн 10 жилээр ухарсан юм ингээд ухарсан. Энэ бол хамгийн одоо аюултай бидний өнөөдөр нөгөө эрүүл мэнд аюулгүй байдал энэ бүхэнд бол хамгийн сөргөөр нөлөөлж байгаа асуудал нь хот төлөвлөлтээр Монгол улс алдсан гэдгийг би хэлмээр. Тэгээс сүүлийн 30 жилийн харахаар 4 жилд нь арчсан нам, за үлдсэн одоо 26-д нь Монгол ардын нам засагласан. Тэгэхээр энэ буруу бид Монгол ардын намаас одоо нэг хэвээр одоо энэ олон хүний айнаас те эрүүл мэндийг бол Монгол ардын нам хариуцлага хүлээх хэвээр гэж би бол үздэг. Би өөрөө үздэг. А яагаад тэгэхээр одоо ингээд дүүрэг дээр хамгийн хэцүү нь ингээд баахан газруудыг ингээд өгчтгэ. Одоо ингээд том том хотхоноор нь цэцэрлэг нь байхгүй. Сургууль нь байхгүй. Эмнэлэг нь байхгүй. Тэгээ яах вэ гэхээр нөгөө газар үгүй ээ. Та нар манайхаас газрыг худалдаж авъя гэж сурчин. Тэгэхээр чи улсын газар ш нийслэлийн газар. Тэгэхээр яагаад тэр хотхныг өгөхдөө за чинд улсын цэцэрлэг барьж ш сургууль барьж ш ногоон байгууламжийн энэ шүгэд яагаад өгч болтгүй юм. Өнөөдөр бид нар сургууль барьж цэцэрлэг барьж ихэр газар байхгүй. Тэгээ тэр хувийн компани гоо авчдаг. Эсвэл хувийн компани одоо барьсан юмыг өндөр үнээр худалдаж авах ийм аюултай байдалд ордог. Тэгэхээр би бол сая өнгөрсөн хугацаанд эрэгтэй уулзахаар дарга сургууль, дарга цэцэрлэг гэдээ ингэж хэдэг. Эхлээ газар нь байхгүй. Тэгэхээр ингэж олон жил газрын наймаг ингэж ил тод хийсэн энэ луйврыг одоо бид нар энэ орон нутгийн сонгуульд зогсоох хэвээр. Тэгвэл дахиад яг уу дахиад нөгөө том том ширэнгэн байгаа. Би одоо нийслэлд байхад тухайн үеийн нийслэлийн төлөөлөгчд байсан шүү дээ. Ерөөсөө өөрсөндөө газар авахгүй л тэнд сонгогдчихсэн. Хурал дааж ирдгүү. Тэрийг баг хүмүүс нь ч танихгүй. Тэгээл дуртай газараа өөрснөө авч идэв. За тэгээд за яг газар авч болно тийм үү? Гэтэл тэр чинь ёс журмаар нь дуудлага худалдаагаар нь авах хэвээр зүгээр арын хаалгаар аваад тэгээ хамгийн одоо хүнд төгцөлтэй дүүрэг дээр бүх одоо ялан ирдэг. Гэхдээ одоо хүүхдээ хаана өгөх юм бэ? Тэр эмнэлэгч хаана байгаа юм бэ? Өрхийн эмнэлгээ яах юм гээд ингэж идэв. Тэгэхээр эн уялдаа холбоогүй энэ замбраагүй зүйлийг одоо зогсоох болсон. Өнөөдөр хот маань үнэхээр одоо сүнхэд ойрхон байна шүү. Тэг зогсолт хийж гэн. Хөрсний бохирдол дэцгтээ туллаа. Хүмүүс жилдээ 40,000-аараа хавдраар нас орж гэн. Энэ бүх зүйл чинь цогц зогсоомор байна шүү дээ. Цэг таммаар байна шүү дээ. Энийг бол би одоо бас дүүрэгт одоо 4 жил бас энэ дүүргийн золон жаргалыг үрсэн үед бол энийг л бас онцолж хэлээ. Юуныг газар холболт дээр яг яаж ивэл илүү оновчтой байх гэдэг вэ? Одоо чинь нэгэд буруу олгцсан байна. Араас нэг илрүүл ингээл хийгээл яваад байдаг. А тэгвэл одоо энэ надад давтахын тулд бид ямар гарц зүйл шинээр
хайх хэрэгтэй, дүүр нь мэдээд олгож явах хэрэгтэй байдгийг юм. Эсвэл одоо артигдээс нь асуух хэрэгтэй байдгийг юм. Ямар цохон байгаад илүү зүв байж тарах гэдэг. За тэгэхээр яг ерөнхийдөө нийслэл олгож болно тийм ээ. Одоо бол доороо дид бүтцтэй бүх газрыг нийслэл олгодог. Дид бүтцгүй одоо газрууд биш тийм ээ. Тийм газруудыг бол дүүрэг одоо олгож байгаа. Тэгэхээр нийслэл олгохдоо тэр дүүргийн тухайн газар ойр орчимд амьдарч байгаа иргэдээс асуух хэрэгтэй. Иргэдийн тэр одоо сэтгэл нийцж гэнэ үү? Нөгөө тоглоомын талбайгаа барих газрын дэйн авчиж гэнэ үү? Эсвэл зогсоолынхын газрыг авч иргэдтэйгээ эхлээд яриа зөвшөлдсөд барих хэрэгтэй. Дээрээс нь дүүргийн одоо тэнд бүхэл бүтэн удирдлагын бид нар энэ удирдлага бас энийг мэддэг бас. Тэгэхээр өнөөдөр ингээл мдэггүй байж тал гадаа газар ухаалах нь иргэдэнд одоо ойрлол ороод ирдэг. Гэтэл нийслэл өгцөө. А дүүргийн засаг дарга нийслэлийнхаа захирамжийг хүчингү болгох хэрэг байхгүй. Тэгэхээр ингээд зүгээр тэгэл одоо тэр хууль бус байдлыг одоо ингээд хараад сурч асар. Тэгээд чаддгаараа бахан бичиг шийднэ. Яг хөөцөлт нь өнгөрсөн хугацаанд бол одоо мөхчлөн бид бол дүүргэд байхад нөгөө олон газруудыг яваад цуцлуулсан л да. Одоо манай цэцэрлэг түрээлэнд өгсөн газрыг цуцлуул. Ингээд яваад хөөцөл. Гэтэ энэ өөрө буруу байхгүй эхнээс. Энэ энэ дээр тэр шинэ хорол хотуудыг бол хот дотор биш. Тэр хотын захад одоо жишээлхэд энэ би энэ яг хажууд байгаа улаан ууд ирхүү гэл одоо Москва, Ленинград, Орсын хотууд биш нэ манайхтай адилхан социализм. Эдгэр чи ерөөсөө тэр байга газар дундаа орон сусны хороол ерөөсөө барьдгүй юм байна. Дунд нь ч юуч барихгүй тэр ойр орчим нь бол хуучны хот нь хуучнаараа а тусдаа одоо метро байгуулаад тусдаа одоо том том бүр орчин үеийн маш гоё хороолуудыг барьж ш. Тэндээ сургуультай, цэцэрлэгтэй, замтай, эмнэлэгтэй одоо бүр орчин үеийн 21-р зуун. Манайх яг хөрөл дунд нь арчаад дунд нь сургуультай байхгүй бол харагддаг. Юу нэг яг хүндрэл яг засагтараа дээр нь хийх олон ирэх үе одоо ингээд араас нь хөөцөлтөөл за болохгүй газар ингээд газар өгчтэй бидний зүгээс юм саналтай байна ингээд явах юу нэг хэрэг хүндрэл ачаалал гарах үүсэх юм байна. За яг экшн ярьснаар бол иргэдээс айгүй их санал гомдол ирдэг. За ингээд манай байрны хажууд нарын манд таглаад байшин барьж байна. Сургууль ийм сайхан тоглоомын талбай ийм болгочлаа гэдэг. Одоо дүүргээ яг хийж чадах юм гэвэл одоо иргэдтэйгээ асуудал нөхцөл байдлыг тодруулаад одоо яаж хөөцөлдөхөө, яаж одоо иргэдийнхээ тал шийдвэрийг гарах уу, тэр тал дээр одоо нэг замын зааж өгөөд за энэ дээр бол ийм арга байна, хуулийн гаргалгаа нь ийм байна. Тэр талаар одоо иргэдтэйгээ хамт одоо тэдний санал сайжлахыг дэмжих чиглэлээр л одоо хамтарч ажиллаж байгаа. Үүнийг гарах уу? Гарна. Галын эдэн газруудыг бол сэтгэхтэй хамт цуслуулж чадсан, иргэдийнхээ тал шийдвэрлүүлж чадсан. Одоо энэ сая хин хэлдэг энэ дэлгүүр атлет энэ гурван талаасаа ингээд дүүргээр ингээд харьцаж. Тэр чи газар зөвлөх боломж байхгүй байгаа гэдэг. Тэгэхээр шинэ бүтээл байгуулалтын асуудал яа. Энэ асуудлыг одоо шийдэх яаж хийх вэ? Тэгэхээр ер нь энэ бид нар энэ хот буруу төлөвлөлөөд байх болохгүй байх гээд ингээд яриад байгаа. Энэ бүх үндсийн бараг 60-70% нь энэ газар олголттой холбоотой. Бүх юм газрыг хаана ямар зорилттой олгож гин гэдгээс л эхэлж байгаа. Тэгээ зүгээр миний бодож байгаа юм энэ газар олголтыг нээлттэй ил тод болох хэрэгтэй. Өнөөдөр газрын мэдээллийн сан нээлттэй биш шин. Бид нар ингээд иргэд орсон суугчид байрны дунд нэг саксны хүүхдийн саксны талбай байгаад гэдэг. Бид нар тэрийгэ хараад энэ бол бидний дундын одоо эзэмшлийн саксны талбай л гэж ойлгодог. Гэтэл гинтхэн тэрийг нэг нөхөр ирээд хашаа бариад эхэлдэг. Хүү яав ивгээ үзтэл өөр айл одоо нэг 10 жилийн өмнөх, 8 жилийн өмнөх нийслэлийн цэг дараагийн захирамж гараад ирдэг. Тэгээ энэ өөрөө юунаас болоод ирэх хэр энэ газар олголт газрын мэдээллийн сан чи өөрөө нээлттэй биш байгаа хэрэг. Хинч орж үзээд манай байрны иргэн тойронд ер нь юм байд юм уу, энэ газрууд маань орсон суугчдын мэдл байна уугүй юу гэдгээ ороод үзчихдэг. А үнэхээр олгогдсон бол хизээ хэний шийдвэрээр хинт одоо үнэхээр тэр дуудлага бодлоогоор өгсөн юм уу, төсөл сонголт шалгалтаас өгсөн юм уу, тэр бүх мэдээлэл нь нээлттэй байж ич энэ асуудал цэгцэрнэ. Одоо энэ хуулийн этгээдийн бүртгэлийг нээлттэй болсноор маш олон асуудлууд ингээл гарсан. Энэ газрын асуудлыг нээлттэй болгох юм бол энэс ч илүү олон асуудал гарна. Тэгэхээр энэ газар олголтыг цэгцлэхгүйгээр цаашдаа бид нэр зөв төлөвлөлттэй явах, тэр автомашины зогсоолтой байх ч гэдэг юм уу, энэ олон асуудлууд юм бол ер нь бол их тавигдна гэж ингэж ойлгож байгаа тийм. Сайн нийслэлээр нэг одоо төгсгөлийн гэдэг юм сүлжээ хурлаа хийгээд за Аз жаргалт Улаанбаатар хотоо гэдэг юм зорилт шүү 2016 онд. За үүнийхээ биелэлтийг бол баг 90% тавьж ерөөхдөө бол дүгнэлт ашиг байлаа. Үүнтэй Баянгол дүүрэг бол нийслэл бас нэг идэс. Та бүхэн сал хэлэх үү? Сал. Тэ залуу. За яг
Баянгол дүүргийн хэмжээ гарах бол ер нь аз жаргалтай Улаанбаатар хот гэдэг ер нь бол миний хувьд зүгээр яг төлөөлөгч хөө биш, иргэн үний хувьд зүгээр харахад бол би бол хангалттай үг үзэж байгаа. Тий. Юунаас эхэлж байгаа юм бэ гэхэлэр өнөөдөр бид нар аз жаргалтай Улаанбаатар хот гэсэн төсөл дотор маш олон одоо хөтөлбөрт маш олон зүйлүүд байсан. Гэр ороол, иргэдийн аюулгүй орчин, сургууль цэцэрлэг. Энэ бүгдөөс ухарсан одоо тэр чигээрээ гэр ороол хэвээрээ байж л байна. Нэг ч гурууга хөдөлгсөнгүү, нэг ч асуудлыг шийдсэнгүү. Төлийн харамсалтай. А тэгээд би зүгээр яг хад жагалтай Улаанбаатар хот гэхээсээ урдаар би бол харин Баянгол дүүргэдэд амьдэрдэгтэй бахархдаг. Ягаад гэхээр бид нар өөрсдийн залуучууд бидний оролцоотой Баянгол дүүрэг маань 100% сургуулийн асуудлыг, цэцэрлэгийн асуудлыг тий 100% иргэнийхээ асуудлыг бас одоо ингэдэг нөгөө дахин төлөвлөлт гад масад ч гэдэг юм тий том том төслүүдээ ингэ иргэдэд танилцуулаад иргэд маань дэмжиж өнгөрсөн хугацаанд ингээд дөрөв яриад байсан имлэгийн асуудал, сургуулийн асуудал гэдэг одоо шатааралтайгаар бид нар иргэдийнхэн дуу хоолойг сонсч хийсэн ажлуудаараа би яг эсэргээрээ одоо Баянгол дүүргийгээ бол биелэлт нь бол өндөр гэж би үзэж байгаа. Бидний одоо хийсэн ажил нь өндөр. Харамсалтай нь одоо бид нар одоо нийслэлийгээ бол энэ тийг аз жаргалтай Улаанбаатар хот төхөөрөл за одоо хангалтгүй дээр юм л. Иргэн үний үед. Оргос дараа тухай яг аз жаргалтай Улаанбаатар хот. За тэгвэл заавал нийслэлж том арахгүйгээр тэгвэл Баянгол дүүргийн гэдэг юм хэрэг юм чи аз жаргалтай байх юм бэ гэдэг нь боломж юм байх уу? Аз жаргалтай амжуулахын төлөө бүх үйл ажиллагаа чиглүүлж ажиллаж байгаа. Түрүү ярьсан одоо хөрөнгө оруулалтыг татан төлрүүлж хамгийн түрүүнд одоо нэг шаардлагатай ажил нь юу юм бэ? Иргэдэд одоо тулгамж байгаа асуудал нь юу вэ? Дүүргийн хувьд бол эхний асуудал эрүүл мэндийн асуудал байсан. Эдгээр асуудлыг бол дүүргийн хувьд бол шийдвэрлсэн. За сургууль цэцэрлэгийн асуудал одоо ашиглалтын шаардлага хангахгүй цэцэрлэг гэхэд Баянгол дээр 5 цэцэрлэг байлаа. Газар хөдлөлт цэцэргүүн тогтоогдсон. Тэр 5 цэцэрлэгийг бүгдийг шинжлэх ажлыг зохион байгуулсан. За дээрэс нь одоо энэ зам орон сууцны хороол дундах автозамын асуудлууд, дээвэр цэцэрлэгийн асуудал, лифт, гэрэлтүүлэг, камер гээд одоо яг гараад одоо иргэнд шаардлагатай асуудлуудыг шийдвэрлэхин төлөө ажиллаж байна. А мэдээж бас үүний хажуугаар одоо шийдвэрлэхдээ төсөв мөнгөний хэмжээ ямар вэ? Үүнтэй уялдаа тагаар одоо шийдвэрлэгдэх асуудлууд бол байгаа. А хамгийн гол асуудал нь юуг шийдвэрлэх вэ? Ямар асуудал тулгамж байгаа гэдгээ бүгдийг одоо мэдээд тэрийг зорилт болгоод явж байгаа нь бас нэг том одоо гаргалаа цаашдын ажлын төлөвлөгөө зорилт байна гэдэг нь чухал юм аа л гэж бодсон чинь. Сургууль цэцэрлэгийн асуудал юу нэ одоо нэг 3 хилжээр хичээлдэг. За зарим хүүхдүүд нь одоо хөлцөөгөө байдаг сургуульд хамаг чадхгүй гэдэг юм асуудал бол нийслэлийн гин асуудал байна. А дүүргийн хэмжээний асуудлыг нь яг яаж шийдсэн байдаг юм бэ? Тэгэхээр Баянгол дүүргийн хувьд бол ер нь сургууль цэцэрлэгийн хүртээ хэмжээл харьцангуй гайгүй 100% гэж хэлэхгүй. Одоо хуулиараа бол дунд олсрлыг төр үнгүй олох ёстой. Сургуулийн өмнөх боловсрол бүх хүүхдийг хамруулах ёстой. А гэхдээ нөгөө байгаа орны та суудлын тоо нь 100 хүүхдэд байтал 80 хүүхдийн ортой бол тэгэл 80-аа бүртгээд үлдсэн 20 өөрсдөө уулзраа л гэж байгаа шүү дээ. А зүгээр бусад дүүрэгтэй харьцуулах юм бол Баянгол дүүрэгт бол энэ хувь хамаагүй өндөр. Үнэхээр одоо байгаа болцооныхоо хүрээнд дүүрэг газар ямаа шийдээд энд тэндээс сөрөнгөрөлт татаад өнгөрсөн хугацаанд сургууль цэцэрлэгийг нийлээд ихээр барьсан. Дээрээс нь төрөнтэй хэллээ одоо газар байхгүйгээд. Тэгээ энэ нөхцөлдөө тааруулаад өнтөр бас хуучны одоо нийслэлийн өмчийн дүүргийн харьяа энэ сургуулиудыг давхарлах ажлыг бас сүүлийн одоо 10 жил бас хийж байгаа. Энийг бол Баянгол дүүргээс одоо сонгогдсон сууч улсын хурлын гишүүн, эрдэнэ гишүүн санаачлаад сургуулийг 2 давхар сургуулийг 3 давхар болгоод давхарлахад хүчин чадал бол 3-1-ээр нэмэгдэнэ. А тэнд нэг ч илүү газар хэрэггүй. Тэгээ ийм байдлаар Баянгол дүүрэгт бол олон сургуулиудыг давхарж суудлын тоог бол бас нэмсэн. За түрүүн тэр аз жаргалтай Улаанбаатар гэдгийн хувьд бол би зүгээр хэмжиж байгаа нэг ч өөрөө их буруу байнгч чаа. Зүгээр аз жаргалтай аз жаргалгүй тухай ярих юм бол бид нар өнөөдөр аз жаргалтай байна гэвэл тэр бол хинч ойлгомжтой зүйл. Өнөөдөр бид нар бүгдрэл ямар цагаа зарж байгаа вэ? Хот маань эрүүл байж чадж гэнэ үү? Одоо жилийн бараг 3-1-д бид нар утаагаар амьсгалал байж байгаа шин. А зүгээр асуудал нь хийсэн ажлаа тайлагнах гэж байгаа бол ийм төвшөнд байснаас бид нар ийм болглоо ч гэдэг юм уу? Жохон өөр хинжүүр хэрэглэхгүй бол амар аз жаргалтай болчлоо гэвэл энэ бол биш. А зүгээр Баянгол дүүргийн хувьд ямар байна гэж асууж ин төрүн тий. А энэ дээр дагаад бас нэг юм давхар бодох хэвээр. Өнөөдөр дүүрэгт яг
ямар ажил хийх бололцоо байна, төсвийн их усүр ямар байна, эрх хэмжээ нь ямар байна гэдэг. Өнөөдөр бол энийг бас мэдээж өнөөдөр их хурлаас баталсан төсвийн тухай хууль, за одоо бас засаг захиргаа нутаг дэвсгэрийн хуулийн шинжилэн төргээ яригдж байна тий. Энэ хуулиуд дээр анхаарч үзэх хэрэгтэй олон асуудал байгаа. Өнөөдөр дүүргийн төсвийн их усүр орон нутагт эрх мэдэл өгж байгаа гэл үндсэндээ 2013 оноос хойш төсвийн тухай тодорхой өөрчлөлтүүд ороод ингээд явж байгаа боловч нийт дүнгээр нь харахаар дүүргийн төсөв хоёр дахин нэмэгдсэн юм шиг харагдаад байгаа боловч нөгөө дээрээс үүж байгаа сөнхөжлөлт нь тусгай зорилтын шилжүүлэг гэв бараг 90-95% үйл ажиллагааны зардал өгч байгаа. Зүгээр л яамны дансаар дамжаад сургууль руугаа очдөг юм ийм дүүргийн дансаар дамжаад очдөг болгочхоор дүүргийн төсөв өссөн юм шиг харагдана. Тэгтэл яг асуудал шийдэхэд дүүргийн иргэдийн хурал хилцээд хөрөнгө оруулалт шийдэх тэр зардлын их усруу нэмэгдсэн үг бол өнөөдөр нэмэгдэж байгаа. Тийм учраас дүүргийн хэмжээнд хийж чадах ажлын одоо хөл хэрэгцээ орчин боломж нөхцөл бол бас тааруу байна. Энэ хүрээнд бид нар бол өөрсдөө шалтгааллах зүйлүүдээ санаачлаад за дүүргийн хэмжээнд одоо шийдэж чадахгүй зүйлсээ чинь ийм хөдлөр олгоод энэ тэнд хандаад санхүүжилт өгсөөд ийм байдлаар шийдэх гэж оролдож байна. За бидний Дэрхүүд ярьц цаг ингэ дүндөрт тийшээ хандж байна. Манайс бол улсын хурлын дээр ирсэн байгаа. Би андуур бол анхны эмэгтэй улсын хурлын дээр аа. Тийм юм байна тий. Аа. Юу нэг одоо ингэ яг альфа ёсоор анхны чуулга маань эхлэх гэж байна удахгүй. Ирэх дөрөв жилд ардс намын бүлгийн зүгээс барьж хэрэгжүүлэх төлөвлөсөн ажлууд үл яг ямар нэгэн зүйл хийж болох юм. Тэгэхээр бид бол нэгдүгээрт одоо хүчтэй сөрөг хүчнийхөө үгийг одоо сайн гүйцэтгэх хэрэгтэй. Аа манай бүлэгт бол энэ жил одоо сонгогдсон гишүүдээс бол үнэхээр одоо ажлаа мэддэг ийм одоо чадлтай, чадвартай, туршлагатай ийм одоо гишүүд сонгогдсон байгаа. Тэгэхээр бид бол бүлгийн хурал дээр бүх зүйлээ ярьж хэлэлцэж энэ дээр ирэх баригч намын хийж байгаа одоо асуудал дээр алдаа оноо байна уу? Иргэдийн одоо тэр санал хүсэлтийг одоо хүндсэн, хохироосон ийм зүйлүүд байна уу? Улс орны эрх ашгийг хохироосон ийм зүйл зал байна уу гэдэгт бид нар нэгдүгээр маш хүчтэй сөрөг хүчнийхээ ажлыг хийх ёстой. Нөгөө тэгүр одоо дандаа одоо улс төржөөд хасаа илүү бас энэ улс орны асуудлыг шийдвэрлэхэд манай бүлгийн зүгээс ямар одоо зүйл дээр голлон анхаарах юм гэдэг зүйл дээр бид нар бол нэлээд сайн ажиллана. Тэгээд сая одоо намрын чуулганы хэлцэх асуудлууд орсон байна. Маш чухал одоо олон асуудлууд байна. За миний хувьд бол би бас олон иргэдээс надад одоо ирж байгаа санал бол за тэр гэр бүлийн тухай хуулийг одоо онцгой батлуулаарай. Энэ бол одоо өнөөдөр энэ гарч байгаа гэмт хэрэгүүд биш. Хүүхдийн асуудлыг бид нарт нэгдүгээр тавиад хүүхд хамгааллын асуудлыг нэгдүгээр тавих юм бол энэ төсөв хөрөнгийн асуудал, хүүхд хамгааллын асуудал, энэ одоо саяны өөрөө хэлдэг аз жаргалтай хотын асуудал, энэ гэр бүлийн асуудлыг бол онцгой анхаарч, эрүүл мэндийн асуудлыг бол одоо онцгой анхаарах шаардлагатай байна. Тэгээ төрүүн та асуусан аз жаргалтай байдал гэж ямар хэрэг харьцуул. Одоо бид нар тэр Норвег, Швед одоо за Сингапур улсуудтай харьцуулахад юу тэр аз жаргалтай бухимдлын индексээр баг биелдээр 98% гарч магадгүй. Аа доошо харьцуулъя гэхээр одоо баг харьцуулах нийслэл олдохгүй ш. Монгол улс бол нийслэлийн хэмжээгээр бол хамгийн ард тал баг орох бах. Аа зүгээр дотроо нийслэл дотроо одоо бусад дүүргүүдтэйгээ харьцуулъя гэх юм бол Баянгол бол хамгийн одоо хүн бүхэн Баянгол руу нүүж ирэх юмсан гэл надаас бодгол энэ ш. Дага Баянгол руу нүүж ирмээр юм. Ахмадын эмнэлэгтэй Ахмадын одоо хүүхдийн хоёр эмнэлэгтэй их сайхан одоо дүүргэжтэй Баянгол руу нүүж. Тэгэхээр энэ иргэдийн энийг харахад бол бусад дүүргэтэй харьцуулах бол манай дүүрэг бол юм юмтай сайхан дүүрэг. Тэгэхээр одоо юутай харьцуулах уу гэдгээс л одоо шилжүүлж байна тийм. Заавал үгчтэй бидний өдрийнхөө хэлцүүр юу гөр өндөрлүүлж байгаа студиэд улсын их хурлын дэдраг хотон туяа. Замун Баянгол дүүргийн эрдэмтэн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Дэлгэрват, замун дүүргийн цаг даргын орлогч Мөнх Чулуун, дүүргийн эрдэмтэн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Лавс Өрнөр өрөөдөн оролцож таах хүмүүс дүүргийн хэмжээнд хийж хэрэгжүүлсэн бүтээн байгуулалтын ажлууд замун цаашид хийж хэрэгжүүлэхээр төлөвлөгдөж байгаа ажлуудын талаарх мэдээлэл таах хүнд хүргэлээ урьдлаас авсан тав байлаа. За thank you.